Монгол банк үзүүлж байна. Хуримтлал бол ирээдүйд ашиглах зорилгоор өнөөдөр үүсгэж буй нөөц юм. Эргэн та сард хэдий хэмжээний орлого, зарлагатай түүнээсээ хэдий хэмнэх боломж байгаа вэ гэдгээ мэддэг болсон бол одооноос ажил хэрэг болгож хуримтлал хийж эхэл. Хуримтлал заавал өндөр дүнтэй байх албагүй. Хуримтлалын гол зарчим бол багаар тогтмол байх явдал юм. Тиймээс заавал мөнгөтэй болохоор боломжтой үедээ гэж хойшлуулахгүйгээр одооноос л эхлэх хэрэгтэй. Таны үр хүүхэд өсөж томроод оюутан болно шүү дээ. Тиймээс та сар бүр цалингаас оюутны сургалтын төлбөрт зориулан 50 мянган төгрөг цааш нь хийгээд байсан гэж үзье. Нэг жилийн дараа таны цуглуулсан мөнгө 600 мянган төгрөг. 2 жилийн дараа сая 200 мянган төгрөг болсон байх болно. Хуримтлаа хадгаламж болгох. Бага хэмжээгээр ч гэсэн тогтмол хуримтлал хийх боломжийг өрхийн болон хувийн төсөвтөө суулгаж чадсан бол түүнийг хадгаламж болгох нь чухал. Учир нь бэлэн мөнгө хэлбэрээр хийсэн хуримтлал өсөж үржихгүй, шүүгэнт хийсэн тоо хэмжээгээр л байна. Мөн мөнгөө хадгалж буй газар чинь найдвар юм уу, хулгай дээрэм, гал түүмэр гэх мэт аюул дүртэх эрсдэл өндөр. Харин хадгаламж хэлбэрээр хуримтлалаа хийж байгаа тохиолдолд хадгаламжийн хүүгээр таны мөнгө өснө. Үн цэнээ алдахгүй, алдсан ч багаар алдана. Тусгай харуул хамгаалттай газар байх тул найдвартай, эрсдэл үүссэн тохиолдолд таны мөнгийг баталгаатай хадгаламжийн даатгалын сан гаргаж өгнө. Сонголт зөвхөн таны гарт. Бэлэн мөнгө. Өсөхгүй, найдваргүй, баталгаагүй. Хадгаламж. Хүүгээрээ өснө, найдвартай, баталгаатай. Дэлгэрэнгүйг www.санхүүгийн боловсрол цэгийн мэн сайтаас хүлээн авч үзнэ үү.